Манаас бүгд найрамд хятад ард улс дахил залгаа оршдог болоо ш тэрөө тус улсаас хараат тулсан гэж хэлж болохоор байна. Хүнс хувцас бараа бүтээгдэхүүн цаашлаад байгалийн баялагч энэ улстаас салшгүй холбоотой болжээ. Импортын бараа бүтээгдэхүүнийг нь худалдаж авч болох ч хятадын бодлого Монголын төрийн бодлогод нөлөөлөх байдал нь илэрсээр байна. Энэ илрэл 5 толгоос гашуун сухад хүртэлх баригдаж байгаа 267 км төмөр зам дээр харагдаж байна. Тодорхойлбол Монгол хятадын төмөр замын уулзах цэг гашуун сухатын боомт дээр нэг газар төвлөрөхөөр 2009 онд байгуулсан гэрээнд тусгажээ. Гэтэл хятадууд төмөр замаа барихдаа дураараа авирлаж төмөр замын уулзах цэгийг 30 км-ээр зөрүүлсэн байна. Тэд төмөр замаа өөрсдийн дураар хэдийн барьчихсан, харин Монголын тал зөвхөн 70 босгох ажиллал хийгдсэн байгаа юм а. Тиймээс хятадын талаас Монголын барьж байгаа төмөр замын зарим хэсгийг өөрчлөх шаардлага тавьж эхэлсэн байна. Нэгдүгээр толболтын цэг зурсан асуудлыг ярьж байгаа юм да. Энэ асуудал нь бол яг өмнө нь 2009 онд анх хятадтай тохирохтой бол арай өөр газраар холбоо тохирсон боловч хятадууд нь бол арай өөр газраар төмөр зам бариад ороод ирсэн байгаа юм. Өөрөөр хэлбэл өөр хөл дээр үүнтэй холбоотойгоор бол хоёр төмөр замыг холбох шаардлагатай байгаа. Энэ нь бол 30 км төмөр зам бол шинээр төсөлж барих хэвээр. За энэ нь бол гашуун цухатын боомтын төмөр зам гэдэг компани байгуулагдсан. Энэ компани бол энэ ажлыг бол хариуцлага явьж байгаа юм аа. Хятадууд нэгэнт төмөр замаа 30 км-ээр зөрүүлээд барьчихсан учраас Монголын тал замаа өөрчлөхөөс өөр аргагүй байдалд оржээ. Анх хилэлцэн тохирсноро яваагүй учраас Монголын талд замыг өөрчлөх, уулзах цэгийг ойртуулах, түүний хөрөнгөийг гаргах гээд асуудал үүссэн байна. Стратегийн замд хөрөнгө оруулагчаар өмнөд хөршийн Шинхуа групп тодорсон байгаа. Шинхуагийн талаас тавьсан шаардлагыг хариулгаж Монголын засгийн газар 268 дугаар тогтоолыг баталхаар мөн түүнд өөрчлөлт оруулахаар ажиллаж байгаа юм аа. Хоёрдугаарт бол нийт хөрөнгө оруулалт бол 1 тэрбум мөрчин доллар гэж байгаа. За энэ дээр бол саяны таны хэлж байгаа одоо замын мөнгө нэмэгдэнэ. Гэхдээ 200-аас 300 гэдэг нь эцсийн байдлаар батлагдсан тоо биш. Энэ 5 км төмөр замыг гүүрийн байгууламжийг болов буулгах хөртлөгийг багасгах боломжууд бий. Энэ тал дээр бас хятадын тал бид нар саналаа тавьсан байгаа юм. Тодорхой саналаа. Ямар санал байгаа вэ гэхээр хятадын талаас орж ирж байгаа төмөр замын өндрийг буулгаач ээ. Тэгэх юм бол энэ гүүрийн одоо урт болон өндөр намсад тэр хэмжээгээр хөрөнгө оруулалт багасгах боломж техникийн хувьд боломжтой байна. 5 толгой ордог төмөр замтай хамтдан шалгарсан консорциумд шилжүүлэх нь Монгол улсад хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа эрхцүүн актуудтай зөрчилдөж байгаа юм байна. Нөгөө талаас төмөр замын зөрсөн цэгийг ордуулахын тулд нэмж 100 сая орчим доллар шаардлагатай болсон гэж төмөр зам дээр ажиллаж байгаа мэрэгчлэтнүүд нь хэлжүүлээ.